За улуурхайн салбар бол ялч явахгүй Монгол улсын эдийн засагт Монгол улсын экспортын одоо ихэнх хувийг хийж байгаа маш чухал салбар байгаа. За тэгэхээр одоо Туван сайд маань ажиллаад энэ ижил дүр эдс баялагын салбараа ялангуяа ажил дүр эдс баялагын яам маань болохоор илүү бодлого барьдаг. За геологийн алба болон үндэсний геологийн алба болон одоо ашигт нутгал газрын тусны газар нь болохоор хэрэгжүүлэгч агентлаг гэж ойлгоод байгаа. Тэгээд ингээд зөвхөн одоо уулуурхайн салбараас илүүтэйгээр одоо геологийн албанд ихэд бол биш олон салбарт хэрэгтэй зүйл хийх боломжтой ийм албан байна гэж хараад байгаа. Зөвхөн уулуурхайн салбар биш те. Одоо барилга байна, зам тээвэр байна, хөдөө аж ахуй байна. За тэгээ одоо сүүлийн үед бол энэ байгалийн гамшиг Монгол улсад маш ихээр тохиолдож байна. Тийм учраас энэ хөрсний гадарга, энэ одоо хөрсний гулгалт, үер ус болж байгаа энэ бүх байдал дээр бол энэ үндэсний геологийн алба бол маш өндөр үүрэгтэй оролцох боломжтой байна гэж харж байгаа. Тийм учраас одоо үндэсний геологийн албыг ер нь цаашид бэхжүүлэх талаар ажил эрс баялагын яам маань одоо ямар төлөв гаргаж ажиллаж байна вэ гэж нэгдүгээр асуулт. За хоёрдугаарт бол одоо ер нь бид нар цаашдаа өнөөдөр бол яг бид нар Монгол улс бол одоо өмнө илрүүлсэн одоо ордуудынхаа үр ашгаар эдийн засгаа бас нэлээд аваа явж байна. Цаашдаа бид нар олон одоо ордуудыг нээж илрүүлэх ёстой. Тэгэхээр энэ талаар бас юу хийж төлөвлөж байна вэ гэж асуулт байгаа. За тэгээд энэ ашигт малтбал газрын тусны газрын одоо үйл ажиллагаанд сайжруулах талаар ер нь одоо ямнаас бас ямар ажлууд төлөвлөж ажиллаж байгаа гэдэг ийм асуулт байна. Яг энэ тайлан дээрээс бас экспортын мэдээллийг харахаар жишээлбэл одоо Дорнот аймагт Дашвалуур суманд шиншээний уурхай гэж байдаг полиметалл. За энэ одоо полиметаллын экспортын хэмжээ нь одоо хэд байдаг юм бэ? Энэ талын мэдээлэл нь одоо яг аль одоо тайланд орж харагддаг вэ гэдэг нэг ийм асуулт байна. За үндэсний геологийн албад бол одоо дэлхийд бүх энэ улсуудад ерөнхийдөө ихэнхт нь байдаг. Ялангуяа уулуурхай төгөөмөл хөгжсөн улсуудад бол байдаг ийм алба. За тэгээд ер нь бол уулуурхайн салбарын ерөөсөө үсэг анхдагч нь бол энэ геологийн салбар байдаг. Энд одоо судалгаа шинжилгээгээ хийгээд хаана ямар ашигт малтмалын илэрц ямар нөөц байх вэ гэдэг зүйлүүдийн хамгийн анхдагч одоо бүх судалгааг хийж идэг үсэг нь бол геологийн салбар байдаг. Тэгээд манай улсад бас энэ одоо яг энэ байдлаараа хэрэгжиж чадахгүй байжгаад үндэсний геологийн албатай болоод ингээд явж байгаа. За миний хувьд бол энэ салбарын одоо сайдаар засгийн газрын төлөөлөгчөөр томилогдож ирээд үндэсний геологийн албыг бол одоо илүү томруулах, чадварчуулах ажил дээр бол онцгой анхаарч энэ үндэсний геологийн албыг одоо орон тооны хувьд ихэд нэг одоо 30 орчим хүнтэй байдлаар биш илүү томруулж иж илүү нэлээд том бүтцтэй байж иж томоохон ажлыг ялангуяа энэ эхний одоо нэгт ирэмблэгт ажиллаа хийх юмаа гэдэг ийм одоо бодлогыг баримталж ажиллаа явуулсан. За тэгээ харамсалтай нь бол мэдээж Монгол улс парламентын засаглалтаа орон учраас энэ засгийн газрын одоо хэрэгжүүлэгч агентлаг яамдын бүтц бүдүүчийн асуудал бол энэ улсын хурлын бүрийн эрхийн хэмжээнд байдаг учраас энэ дээр бас асуудлуудаа шийдвэрлүүлж чадаагүй. Тэгээ цаашдаа бас энэ асуудлыг тавиад явна гэж бодож байгаа. За мэдээж нэгт бол геолог, за хоёрдугаарт нь бол одоо ашиглалт олборлолт, за тэгээ гуравдугаарт нь бол ингээ үйлдвэрлэгсэн ийм одоо эренбийн дарааллаар явдаг. Тэгэхээр геологийн албаа бол бид нар бас нэлээд одоо ач холбогдол өгч ажилланаа. Тэгээ харамсалтай нь бас энэ асуудал дээр бүрэн одоо бодлого хэрэгжүүлж чадахгүй байгаа гэдгийг хэлье. За цаашдаа бол бид нар дэлхийн одоо уулуурхайн хөгжлөөр тэргүүлэгч орнуудын хувьд бол ялангуяа Канадад гэхэд одоо геологийн судалгаа хайгуул судалгааны ажлыг бол тодорхой чиглэлүүдээр 100% гүйцэтгээд дууссан, хаана ямар баялаг байгаагаа мэдж байгаа. Уулуурхайн магнат Австрали улс гэхэд бол газар нутгийнхаа одоо 32.5% нь хайгуулын тэмцээн золгоцсон ингээд бас нэлээд судалгаа хийгээд явж явах жишээтэй. Тэгэхээр энэтэй харьцуулахад манай улс бол 3.2% буюу ойролцоогоор нэг 1000 лицензийг хайгуулын лицензтэй сууж байгаа л ийм улс. Тэгэхээр бол бид нар бас судалгаа энэ салбарын одоо асуудал бол нэлээд хязгаарлагдсан байгаа гэдгийг хэлье. За харин сүүлийн үед бол бас одоо засгийн газраас өнгөрсөн одоо хугацаанд бүрийнхээ хэрэгжүүлж байсан засгийн газар уулуурхай хүнд үйлдвэрийн яамнаас эхлүүлсэн энэ алдсан цаг хугацааг нөхөх буюу маш дэлхийд хэрэгэлдэг үр дүнтэй агаарын сорон зай агуулгын одоо энэ одоо хайгуул судалгаан дээр нэлээд одоо төсөв
тавиад явж байгаа энэ асуудлыг бид нар үргэлжлүүлэн нэлээд одоо тавьж улсын төсвөр энэ талын судалгааг нэлээд хийжээж орчин үеийн одоо уулуурхайн салбарт хэрэгтэй датануудыг ашиглах боломжтой датануудыг цуглуулах гэдэг энэ тал руу бол нэлээд одоо бодлогоо бариад явж байгаа гэдгийг хэлье. За ашигт малтмын газрын төсний газар бол үйл ажиллагаагаа явуулдаг. За энэ дээр бол бас миний хувьд энэ ашигт малтмал гэдэг утгаараа биш. Ер нь бол бид нар энэ жил яамныхаа нэрийг бол аж үйлдвэр талаа оруулаад эрдэс соёлгаа бол бид нар минерал ресурс гэдэг тэр олон улсын байдал руу нэлээд оруулж явхаар яамныхаа нэршлиг өгсөн. За тэгээд энэ дотроо бол ер нь үндсэндээ хоёр тусдаа салбар буюу энэ эрдэс соёлын салбарынхаа асуудлыг ер нь олон улс нэлээд олон улсад тусдаа байдаг энэ эрдэс соёлын асуудал газрын төсний одоо бүр одоо шал ондоо гэдэг шиг энэ салбар хоёр бол нэг агентлагт байгаа. Тэгэхээр энэ асуудлыг бид нар бас тусад нь болгоод бодлогоор нь ингээд аваад явъя гэдэг ийм бодлоготой явж байгаа. За тэгэхээр мэдээж энийг бол шийдэх газар нь бол улсын хурал дээр байгаа. За газрын төсний салбар дээр бол бид нар өнөөдөр үндэсний өөрийн гэсэн газрын төс боловсруулах үйлдвэртэй болох ийм амбицтай явж байгаа. Дээрэс нь олборлолтын одоо үйл ажиллагаа явуулж байгаа. Ялангуяа одоо их хурлын гишүүдийн санал болгож байгаа үндэсний олборлагч компаниудын асуудал ярьж байгаа тохиолдолд бол бид нар энэ бас бие даасан агентлагийн байдлаар аваад явах нь илүү үр дүнтэй гэсэн ийм одоо бодол алсын одоо зорилготой явж байгаа гэдгийг хэлье. За манай одоо газрын 5 номер гүйцэж хариулъя. Хэдэн номер вэ? За 4 номер. За Соронзон болдог шүний асуултанд хариулъя. За шинэ компани хар тугуулгын олборлолт явуулж экспортлог байж байгаа. 24 оны статистик мэдээг өгье. 18 мянган тонн экспортлсон байна. Нийт дүн нь бол 61.1 сая $. Урьдчилсан дүнгээр ийм одоо статистик байна. За Түүнээс нөгөө геологи үндэсний геологийн албыг зөвхөн одоо уулуурхайн салбарт биш эдийн засгийн бусад салбарууд нийгмийн эдийн засгийн бусад салбаруудад ашиглах тал дээр одоо яг ямар чиглэл бодлого барьж байна вэ? Одоо бид нар ч одоо шинээр баахан хот байгуулж байна. Улаанбаатар хот маань байнга үерт автчих байна тийм ээ. Бусад аймгийн төвүүд дээр асуудлууд байдаг баг. Тэгээд хөдөө аж ахуй бусад салбаруудыг дэмжих талаар одоо яг яаж үндэсний геологийн албыг ашиглах вэ? Энэ тал дээр ямар бодлого барьж байна гэж асуусан тийм. Манай дээр бол геологийн судалгаа гэхээр л яг нэг энэ эрдэс соёлын ашигт малтмын чиглэл рүүгээ л бодоод байдаг. Үйл ажиллагаа ч гэсэн энэ тал руугаа нэлээд яваад ирсэн. Тэгэхээр би бол энэ одоо байгууллагыг үндэсний геологийн албыг одоо геологи эрдэс соёлын одоо салбарын агентлаг болгоод тэгээд дотроо бусад төрлийн ялангуяа одоо таны саяны хэлсэн хөрсний судалгаа, за мөн одоо барилгын салбарын суурь судалгаа, газрын судалгаа, дээрэс нь одоо манайд бол тусдаа агентлагаар явж байгаа энэ усны асуудал. Энэ усны асуудал чи өөрөө гидрогеолог гэдэг одоо маш чухал асуудал байгаа шүү дээ. Энэ асуудлыг судалсан байдлаар өргөжүүлээд явъя гэхээр яг өнөөдрийн байдалд бол нэг байгаа оронтой нь бол нэг 33 хүний оронтойтой нэг ийм үндэсний геологийн алба гэсэн нэртэй байдлаар ингээд явуулсан маш бага төсөвтэй л байгаа. Тэгээд энэ асуудлаа бас эргэж тавьж